Манай цэцэрлэг нь 1967 онд зүүн хараатын анхны цэцэрлэг болон байгуулагдсан. Анх байгуулагдахдаа нэг бүлэг 5 ажилтнтайгаар гэрт байгуулагдажсэн. Харин 1980 он хүүхдийн жил байсан учраас одоогийн спорт бал бурмын үйлдвэр тухайн үеийн спортын бал бурмын үйлдвэрийн хөрөнгө оруулалттайгаар энэ барилгата орж 4 бүлэг 25 ажилтнтайгаар өргөжин цэлсэн. Харин одоо бол 30 ажилтнтай 7 бүлэгтэйгээр 280 гаруй хүүхдэд тойргийн 280 гаруй орчим хүүхдэд сургуулийн өмнөх боловсролыг олгон ажиллаж байна. Сэлэнгэ аймгийн Мандал сумын 1-р цэцэрлэг нь 1967 оны 4-р сарын 25-ны өдөр 20-р цэцэрлэг нэртэй байгуулагдсанаас хойш үүсэлт хөгжлийн 50 жилийг туулж бага насны хүүхдэд сургуулийн өмнөх боловсрол олгох, хүүхэд нэг бүрийг хөгжүүлэн Зөв Монгол иргэн болгон төлөвшүүлэх сургалтын үйл ажиллагааг тасралтгүй явуулж ирлээ. Тус цэцэрлэг нь 1967 оны 4-р сарын 25-ны өдөр анх нэг бүлэг 25 хүүхэд 5 багш ажилтнтайгаар ойчхон тэргэд байгуулагдсан бөгөөд анхны эрхлэгчээр Ж. Өрчөнбатан ажилтнаар намжилт улам Монголсяа сүрэн самбал хүндүүнээр ажиллаж байлаа. 1970 онд 50 хүүхдийн багтаамжтай цэцэрлэг болж нэг бүлэг шинээр нэгдсэн. 1971 онд спорт бал бурам комбинатын цэцэрлэгтээ нэгдэж одоогийн буудал байранд 75 хүүхэд 10 гаруй багш ажилтнтайгаар 20-р цэцэрлэг болон өргөдсөн. 1975 онд 16-р цэцэрлэг болон нэрийг өөрчилсөн боловч 20-р цэцэрлэг гэсэнд хамгатай байсан. 1979 он нь олон улсын хүүхдийн жил байсан тул спорт бал бурмын комбинатын хөрөнгө оруулалтаар 160 хүүхдийн цэцэрлэгийн барилгын зураг төсөл хийгдэж 1979 онд барилгын ажлыг эхлүүлсэн. Цэцэрлэгийн барилгыг үйлдвэрийн фондоос 1.8 сая төгрөгийг гарган бариулсан. 1980 оны 9-р сарын 15-нд шинэ байранд орж 6 бүлэгт 140 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай болж 7 багш 15 ажилтнтайгаар одоогийн 1-р цэцэрлэгийн эхлэл тавигдсан хүүхэдтэй. Манай цэцэрлэг нь хүүхэд бүрд тодорхой ахиц гаргамж орлогын хүрээнд бид хамтдаа сургалтын хөтөлбөрийг хамран сургах тойргийн 2/9-р багийн 293 хүүхдэд сургуулийн өмнөх боловсролыг олгож байна. Мөн заа харгын нэгдлийн ажиллаараа багш туслахууд маань төлөвлөгөөд хуваарийн дагуу тогтмол явуулж хэвшсэн. Туслах багш нар маань хөгжин баясгах ажлыг бие даан хүүхэдний бүрийг хөгжүүлээд гарын доорх материал ашиглан төрөл бүрийн тоглоом наадгай мөн жүжигчсэн тоглолт, хуран хүүхэлдээ, бээлийн хүүхэлдээ, сүүдэр жүжиг, ширээний театр гэх мэтээр бас маш олон төрлөөр хүүхэд бүрийг хөгжүүлж байна. Манай цэцэрлэг нь ердийн 6 бүлэг 24 цагийн үйл ажиллагаатай нэг бүлэгт 290 орчим хүүхдийг хамруулан сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээг үзүүлэн ажилладаг. Тус цэцэрлэгт удирдаг ажилтан 1, арга зүйч 1, ярав 1, эмч 1, бүлгийн багш 9, хөгжмийн багш 1, туслах багш 9, тогооч 3, жижүүр 3, угаагч 1, сантехникч 1 гэсэн орон тодорхойгоор ажилладаг. Тус цэцэрлэгт магистр зэрэгтэй багш 1, бакалаврын зэрэгтэй багш 13, дипломын зэрэгтэй багш 1, сургуулийн өмнөх боловсролын сургууль суралцж буй багш 3 байгаа бөгөөд 100% мэргэжлийн багшаар хангагдсан мэргэжлийн тэргүүлэх зэрэгтэй багш 2, заах аргач зэрэгтэй багш 3 ажилладаг. Бид хамран сургах тойргийн 2/9-р багийн хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулан үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж хамрах сургалтыг нэмэгдүүлэх бага насны хүүхдийг сургуулийн өмнөх боловсролд хамруулах зорилгоор 2012 оны 2-р сард 24 цагийн бүлгийг нээж сумын зорилт бүлгийн малчин өрхийн ээлжийн ажилтай айл өрхийн хүүхдүүдийг хамруулж эхэлсэн. Мөн 2013 онд дэлхийн цөөн олон улсын байгууллага зүй хараа орон нутгийн хөгжлийн хөтөлбөртэй хамтран цэцэрлэг түшгэлсэн тусгай хэрэгцээт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн бүлгийг нээж 15 хүүхдийг хамруулж чадсан юм а. 2016 оноос эхлэн Койко олон улсын байгууллагатай хамтран ажиллаж, Солонгос улсаас 5 оюутан багш ирж ажилладаг боллоо. Бид сургалтын чанарыг сайжруулан хүүхдийн өрийг хөгжүүлэх, зөв дадал хэвшил олгох, авиасыг нээх олон төрлийн ажлыг төлөвлөгөөний дагуу гарган ажилладаг бөгөөд хүүхдийн сурч мэдсэн зүйлийг эцэг эх асран хамгаалагчдад тогтмол тайлгнадаг. Мөн төрөл бүрийн дугуйлан секцийг хичээллүүлэн хүүхэд бүрийг тэгш хамруулан ажилтдаг нь хүүхдийн хөгжилд эргээр нөлөөлдөг. Арга зүйч дээн хэмжээний түргэн сэтгэгч Акиогийн олимпиадад Ахмад багш Дэн Янагийн нэрэмжит уран жиргээ уралдаан нь сумын хэмжээнд зохион байгуулагддаг болтлоо өргөжсөн нь
бидний хүүхдийн төлөө хийж байгаа ажлын нэгэн бахархал болжээ. Бага насны хүүхдийн сургалтын цөм хөтөлбөрийн хүрээнд өөрийн цэцэрлэгийн сургалтын хөтөлбөрийг цэцэрлэг болон хүүхдийн насны онцлог тохируулан боловсруулан гаргасан нь сургалтын чанарт сайнаар нөлөөлж багш хүүхэд эцэгхийн хамтын ажиллагааг сайжруулсан бөгөөд хүүхэд бүрт хувийн хавцыг нээж хүлсэн нь тэдний түүхийг цэцэрлэгт байх хугацаанд нь багш бол тухай бичиж баримтжуулсан сайхан үеийн нэгэн эхлэл боллоо. Бид энэ хугацаанд 1995 онд Сэлэнгэ аймгийн тэргүүний цэцэрлэг, 2014 онд нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэгч байгууллага, 2015 оны хүүхд хөгжүүлэгч цэцэрлэг 3 дугаар байр, 2016 оны хүүхдийн урлагийн их наадмын тэргүүний байр зэрэг амжилтуудыг гаргасан. Манай хамт олон хүүхд нэгүрийн хөгжлийн төлөө хамтдаа гэсэн зорилгын дор анги бүлэг бүр хүүхдийн насны онцлог тохирсон сургалтын хөтөлбөрийг боловсруулан хүүхдийг хөгжүүлэх, тэднийг тэдэнд дадал хэвшил олгох үйл ажиллагааг зохион байгуулдаг. 2017 онд тус цэцэрлэгийн манай цэцэрлэгийн 50 жилийн ой болсон. Бид нар энэ үйл ажиллагаанд бас нэлээдгүй ажлыг тухайлбал 50 төрлийн ажлыг зохион байгуулсан. Энэ үйл ажиллагааны хамгийн том бүтээн байгуулалт нь хүүхдийн биеийн тамирын зориултын талбайг бий болгосноор хүүхдийг хөгжүүлэх дан ганц байрны дэш гадна биеийн тамир урлаг спортын үйл ажиллагааг явуулах мини стадионыг байгуулсан явдал байдаг. Өнөөдөр бид нар боловсрол соёл урлагийн газрынхаа 60 жилийн ойд зориулсан багштай баярлалаа нэвтрүүлгийг зохион байгууллаа. Энэ нэвтрүүлэгт маань энэ цэцэрлэгийг байгуулахдад ажил хөдөлмөрийн гарааг анх эхэлж байсан туслах багш инхээ маань оролцлоо. Ингээд баг хамт олондоо боловсрол соёл урлагийн газрын хамт олондоо ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Би 1982 онд Сэлэнгэ аймгийн 110 хотын 10 жилийн 2 дугаар сургуулийн 10 дугаар ангийг төгсч 83 оноос энэ цэцэрлэгтээ анх ажлын гараагаа эхэлсэн. Ажлын гараа эхлэхэд анх бэлтгэл анги надад өгсөн байсан. Тэгээд 8 настай том хүүхдүүд байсан боловч би тэр хүүхдүүдтэй ажиллахад маш хэцүү. Өөрөө сургуулийн ширээнээс гарсан хүүхд байсан учраас ажиллаа хийх учраа олохгүй байж байгаа. Дуу хөгжим багш Одонгоо гэд миний үеийн нэг охин байсан. Тэр маань орж ирж надад маш ихээр тусалж ажил төрөлт минь нэмэр болж зааж сургаж намайг ажлын гарааг эхлүүлж байсан. Намайг анх ажилд авсан эрхлэгч маань Норжмаа гэдэг хүн байсан. Ингээд би энэ цэцэрлэгтээ тасралтгүй ажилласаар өнөөдрийг хүртэл 36 жил ажиллажээ. За энэ хугацаанд би их олон багш нартай хамтарч ажиллаж ажил хөдөлмөрөө явуулж байсан. Бид нэр ажиллаж байх үед залуу байхад социализмын үед чинь намрын компанид ажиллаж болдог байлаа. Намрын компанид ажилт тэр хадланд явна. Хавар болоод ирэхээр ногоо тарилтанд явна, 100 хонь хяргалтанд явна. Өвөл бидрийг бас төл ахуд ингээд байгуулгаас нэг хүн ингээд хуваарлаад ингээд үйл явуулдаг байлаа. Дараа нь намар болоод ирэхээр бид нэр хүүхдийн хоол хүнсэнд бэлтгэхийн тулд жимсэнд явж жимсээрээ бариан хийж нөөшөлдөг байсан. Энэ хугацаа бол маш их урт хугацаа байжээ. Ингээд хүүхдүүдтэйгээ ажилласаар би сүүлдээ 2012 оноос манай цэцэрлэгт 24 цагийн бүлэг гэж нээгдээд тэр бүлэгт анх орж ажиллаад өнөөдрийг хүртэл 7 жил тасралтгүй 24 цагийн бүлэгт ажиллаж байна. 24 цагийн бүлэгт маань хөдөөний малчтын хүүхдүүд болон зорилттой бүлгийн хүүхдүүд хэвчлэн хамрагддаг. Манай ангийн хүүхдүүд нэгд өдөр ангидаа ирээд 5 дахь өдөр явдаг. 3 дахь өдөр эргэлтийн өдөр эцэгчүүд нэрч хүүхдүүдтэйгээ уулзаад ааруулын өдөр гэдэг. Ааруул нь жоохон ундаа чихэр жимсгээ авчирч өгөөд явна. Бид 3 дахь хүүхдүүдийн толгойг угаана. Авсанд орж ирэх хүүхдүүд байх юм бол нэгд өдөр ажилдаа таарсан хүүхдээ авсанд оруулна. Өдөөний хүүхдүүд байдаг учраас ингэж ажил үйл ажиллагаагаа явуулдаг да. Туслах багшинхээ 1964 онд Мандал сумын төрсөн улсад 36 дахь жилдээ ажиллаж байна.
Ажиллах хугацаанд өөрийн мэдлэг боловсрол, авьяас чадвараа дайшлан үр бүтээлтэй ажиллах, сургуулийн өмнөх боловсролын стандартыг хэрэгжүүлэх зорилгоор цэцэрлэгийнхээ онцлог тохируулан сургалтын хөтөлбөр боловсруулан хэрэгжүүлж, хүүхэд сурч хөгжих ая тухтай орчин бүрдүүлж, өвчлөл гаргалгүй ажилдаг чадварлаг туслах багш юм. Бүтээлч идэх санаачлагтай гарын доорх материал ашиглан төрөл бүрийн тоглоом наадгай урлан бүтээдэг. Хүүхдийн бүтээлч үйл ажиллагааг төрөл бүрийн аргаар төлөвлөн явуулж, наах, барих, зохион бүтээх, эвлүүлэх, тестээр ажиллаж, олон төрлийн чадварыг боловсруулж, хүүхдээр бие даалган хэвшүүлснээр бүлгийн хүүхдүүд урлан бүтээх чадвартай сайн байдаг. Тэр 10 жилийн ширээнээс гараад шууд энэ байгууллагт орж ирсэн. Анх битэрийг орж ажиллаж хахад нь оржмоо гэж манай албан газрын дарга сайхан бүсгүй бид хоёрыг хүлээж авч ирсэн. Тэгээ энэ хамт олонны тоон чанагдаад 30 хэдэн жил болчихжээ. Дүүгээ тэгээд одоо битэр өндөр насныхаа гавьянд гарах болтлоо цуг ажилласандаа баяртай байна. За би 1986 онд Сэлэнгэ аймгийн Мандал сумын Цэцэгхэн 1-р цэцэрлэгт анх Дундгой аймгаас одоо шилжиж ирээд энэ хамт олонтойгоо бүтэн 34 жилийн нүрийг үзэж байна. За энэ хугацаанд бол туслах шинхээтэйгээ 34 жил хамт ажиллаж хөдөлмөрж хүүхдийн ирээдүй бидний ирээдүй болсон хүүхдийн төлөө бол хамтран гар нийлж ажиллаж ирсэн. За инхээ маань ажиллах хугацаанд бас их хөдөлмөрч нямбай, за их уран, за тэгээ хүүхдийн төлөө үнэхээр зүрх сэтгэлээ зориулж ажилладаг багш юм аа. Ингээд ажиллаж явах хугацаанд бид одоо бүхэл ажлыг одоо хамтран гар нийлж ажилладаг байсан. Тэгээ инхээ маань бид чинь хар баг залуу наснаас л эхэлж хамтарч ажиллаад хөдөө гадаа тэгэл одоо эр хүнээс дутгаар бүхэл ажлыг хамтран хийж ингэж залуу насыг өнгөрөөж 34 жилийн турш хамтдаа ажиллаж байгаадаа бас инхээ багштайгаа ингээд хамтран ажиллаж байгаадаа бас их баярлаж явдаг юм аа. Ингээд инхээ багштай цаашдынх нь ажил хөдөлмөр амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Ангид байгаа цэцгүүдийг амтайг сансонгүй ухангүй гэлцэцмүүд усаяа тутдаг юм ба усаад тутаад өнжиж өгдөг гэх юм багш минь бидэн бихэл житэсэн цэцэгтэй цэцэг хүн хэрэгтэй цэнгэл аваад бэлгэлэн гэлээ. Манай туслах багш инхээ маань 19 настай энэ цэцэрлэгтээ ороод ажиллаж исэн боловч одоо 36 жил тасардгүй ажиллаа. Хүүхэд нэг бүрийг хөгжүүлэхэд инхээ багш маань бас маш их хичээнгүй хөдөлмөрч мөн залуу туслах багш нартаа үлгэр дуурайл үзүүлж чаддаг бас хөдөлмөрч багш юм аа. Туслах багшинхэн ажиллах хугацаанд тэргүүний залуу алтан медаль, тэргүүний туслах багш, үйлчлэгээний тэргүүний ажилтан, байгууллагын авраг, соён тэмдэг, арга зүйч цол тэмдэг, багшийн алдар медаль, боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны жуух бичиг, боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагдаж байсан. 2007 онд бүсийн туслах багш нарын дунд зохион байгуулагдсан ур чадварын уралдаанд 3 дугаар байр эзлэж байсан. Цэцэрлэг аймгаас зохион байгуулагддаг тэмцээнд бяцхан тод авьяастан уран биер зургийн уралдаан үлгэрийн баатарууд амилсан нь хүүхэд нас ирээдүй бидний гарт урлагийн наадамд бүлгийн хүүхдүүдийг багштай хамтран бэлтгэж амжилтаа оролцуулж байсан. Багш эцэг эхийн хамтын ажиллагааг сайжруулах үүднээс багштайгаа хамт бүлгийн эцэг эхчүүдийн дунд караоке, гар бөмбөг, сагсан бөмбөгийн тэмцээнүүдийг хамтран зохион байгуулсан. Мөн цэцэрлэгийн хүүхдүүдийн болон багш нарын урлагийн хувцсыг гардан ойдог чадвартай туслах багш билээ. Туслах багшинхэн хамт олонныхоо дунд нэр хүндтэй, нийтж, эвсэг, багаар ажиллах чадвартай, хүрэх чадвартай, эцэг эхчүүдийн дунд нэр хүндтэй, тэдэнд үр хүүхдээ сайн хүн болгон хүмүүжүүлэх зөвлөн туслаж чаддаг чадварлаг туслах багш юм аа.
өвгөн Васили зарцсан өндөр сүрлэг хашаа өргөн сайхан гудамжныхаа өдөн шороо тоосыг өдөржин цэвэрлэж өнждөг гин. Хариуг жаахан булцгаар галт минь харандаа бариулж зураг зуруулсан өнгийн цаас баримлын шавраар өнгөт орчлон бүгдийг уйруулсан. Айлын хүүхдүүдийг өмгөөлөн хамгаалж ардын сургуульд бэлтгэн оруулж арын албаа орхин алаг үрсийн төлөө зогссон. Өглөө эрт цэцэрлэгтээ ирж өнөөл шав нартайгаа шуугилдан байдаг ар гэрээ мартан ангийнхаа хүүхдүүдийг харан суудаг. Ихэд авцарсан бидний өргөө гээ хойны мэдми тахан бидний ирээдүй түн носоо хасраа түхэн мандусаа тэрний хаяа мандусаа бидний дуула